Нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөрт тусгагдсан Ажаргалтай хот энэ хөтөлбөрийг бол бас энэ хүрээнд бол энэ ажил хийгдэж байгаа. За, иргэд энэ цанын баазын гол зорилго нь бол Улаанбаатарчуудаа цэвэр агаарт амар зугаалах, тэдэндээ зориулсан үйлчилгээтэй ийм л цанын бааз, тийм ээ. Ингээд шинээр хийгдээд ингээд нэгдэж байгаа юм л бааз. Иргэд олон нийтдээ зориулсан бас үн хямд. За, төлцөө бол байгаа. Тэ. 2 3 янзын чарга байгаа. Хийл. Гадал багийн хувьд бол бид зуны наадам болдог газараа энэ удаа хийж байгаа. Цаашдаа бол бид орчин үеийн цанын баазыг хийхээр ингээд төлөвлөж байгаа. Энэ бол эхлэл ажил нь. Зуны үйл ажиллагаа явдаг талбай дээр хийсэн. Энэ цанын бааз маань одоо мэдээж цас айлаад ингээд бол дараачийн үйл ажиллагаагаа явуулахад бол бэлэн байх байдлаар бол ингээ хийгдсэн. Ер нь цан чарганы урт бол уртаашаа бол бас нэг 500 800 метрийн урттай ийм гулгалтын талбайнууд хийгдсэн байгаа.